Өглөө төлбөр үржлэн хөрчөөний үзэгчтэй үзэж та бүхэндээ өглөөний зочноо олзуулахад бэлэн болсон байна. Студид манай өглөөний зочин хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд төргийн сайхан өрснө. Өглөөний мэнд. За бидний урилга хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Өрсөнд баярлалаа. За баярлалаа. Үзэгч та бүхэндээ зочноо танилцуулаад ярилцлага эхлэе. За Русский дом Улаанбаатар буюу бидний хэлж таньснаар Эрцэнкагийн арга зүйч багш Батцэг хүрэлцэн ирсэн байна. За тэгээд Эрцэнка гэдэг бол одоо Монгол орны маань Улаанбаатар хотын маань нэг хэсэгт байрлах за Оросын соёл шинжлэх ухааныг маш сайхнаар одоо Монголын ард түмэн таниулдаг ийм одоо соёл боловсролын төв гэж ойлгож болох бах. Тэгэд сүүлийн үеийн ажлын сонир сайхнаас яриага эхлэе да. За манай дээр одоо дараагийн 7 хоногт буюу 10 сарын 6-7 оны өдрүүдэд Оросын холбооны улсын ихтэй сургуулиудын боловсролын үзэгслэн тавигдна. За тэгээд дуг үзэгсэлэнд маань болохоор 30-аад ихтэй сургуулиуд хөрөлцөн ирж одоо манай оюутан залуучуудад сургуулиудынхаа талаар мэдээлэл өгч одоо илүү дэлгэрэнгүй байдлаар хүүхдүүдэд мэдээлэл хүргэх юм байна. За тэгээд одоо бидний одоо хил заншнаар хэмт одоо бүтний тэтгэл гэж мэдэх бах тий. Ус холбооны улсын засгийн газрын тэтгэлгийн бас бүртгэл эхэлсэн одоо эд дундаа өрнөд явж гээд бүртгэл маань 9 сарын 1-ээс эхлээд 10 сарын 31-ний өдрийг дуустал тэтгэлгийн бүртгэл явагдчаа. Одоо яг ойрын өдрүүдэд гэх юм бол болж байгаа одоо чухал үйл явдлуудын нэг. Тэгээд сүүлийн жилүүдэд бас Орос орныг зорд сурах оюутны тоо улам л илүү их нэмэгдээд байгаа одоо сурах сонсогдсон. Тэгээд яг одоо тэтгэлэгт хамрагдахаар хүсэж байгаа. За магдгүй ингээд энэ тэтгэлгийг удаан хүлээсэн хүмүүс ч гэсэн байж идэг тийм ер нь ардгаар ингээс өртөл бэлдсэн хүмүүс байдаг. Тэгэхээр ер нь ямар ямар сургууль ямар ямар мэрэгчлүүд онцгойл ирсэн байгаа бох. Одоо квот гэж ярьдаг. Тийм тийм тийм. За ер нь бол одоо энэ квотод болохлээр Оросын 1200-аад сургуулиуд бол хамрагддаг байгаа. За тэгээд манай одоо Монгол хүүхдүүдийн хувьд бол гэх юм бол ер нь бол тэтгэлэгт горилоход маш одоо хялбар болсон байгаа. За энд бас тодорхой хэмжээгээр одоо ковид нөлөөлсөн гэж ойлгож байна. Одоо эрэг талын ярих юм бол шүү дээ. Урд нь бол хүүхдүүд маань уламжлалт тосоор шалгалтаа өгдөг байсан бол одоо шалгалт өгөхө болоод бичиг баримтыг сонгон шалгаруулалт гэдэг хэлбэрээр тэтгэлгийн одоо энэ сонгон шалгаруулалт маань явагдаж байгаа. Энэ ямар учиртай юм бэ гэхээр хүүхдүүд маань дүнгээ хавсрахаас гадна одоо хичээлээс гадуурх үйл ажиллагаанд хэр идэвхтэй оролцсноор нь одоо бас шалтгаалаад тэтгэлэгт одоо хорлох боломжтой гэсэн үг. За тэгээд сүүлийн 2 жил гаргасан амжилтуудыг батлах гэрчилгээ, батламж, диплом, сертификатууд энэ нь болохоор одоо бүх салбарын хэвж болно. Соёл урлагийн салбар, спорт, за тэгээд одоо сайн дурын ажлууд гэдэг ч юм уу те. За тэгээд олимпиадууд гэдэг. Тэгээд эднэрийн оролцоныг батлах бичиг баримтуудаа дүнгтэйгээ хамт авсрахчихад тэтгэлэгт ингээд горилоод ерөнхийдөө бас одоо сонгон шалгуулалтанд төрүүлэх юм боломжууд нэлээ их байгаа. Гол нь яг ямар ямар мэрэгчлүүд дээр бас сурч. Ерөөсөө бүх мэрэгчлүүд аваад байгаа. 1200 сургууль гэсэн үү, тийм. Тийм, 1200-аад сургууль тийм. Одоо бүх хотуудад гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэд мэрэгчлүүд гэх юм бол одоо сүүлийн үед бидний аягүй их олзуурхаад байгаа нэг зүйл нь юу вэ гэхээр урд нь болохоор илүү хүмүүлгийн чиглэлүүд их давмгаалдаг байсан бол одоо сүүлийн үед инженерийн чиглэлүүд их одоо давлна одоо ер нь бол тоо нэгсээд байгаа бид нар айгүй их баярлаад байгаа. За ялангуяа одоо энэ жилийн хувьд гэх юм бол бас нөгөө ирж байгаа сургуулиуд гэдэгсэн шүү дээ тийм. Ирж байгаа сургуулиудаас хөтөн аж ахуй одоо салбараар мэрэгчлэнүүдийг бэлддэг Санкт-Петербургийн их сургуулиас бас ирж байгаа малын эмчээр тийм суралцах. За тэгээд одоо бас онцлох гэх юм бол дизайн технологийн чиглэлээр одоо ер нь бол жил болго манай хүмүүс нэлээх горилдог. Бас тэр сургуулиудаасаа ингээд дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Ер нь бол бүх мэрэгчлэр Орос улбаны улс биднэрт манай Монгол улсад одоо мэрэгчлэнүүдийг бэлдэж өгдөг. Энэ бол бас дөнгөж саяхны үйл явдал бас биш те. Ерөнхийдөө хэдэн жилийн өмнөөс ба ингэж явуулж ирсэн юм бэ? Яг одоо бараг 1960-ад он мөн хүртэл явдаг байсан гэж би сургасан. Бүр тэрнээс өмнө явдаг тийм. Яг тухайн үед болохоор манай боловсролын яам тэтгэлгийн одоо энэ бүх үйл ажиллагаа хариуцдаг байсан бол манай Русский дом буюу Эрцэнка 2014 оноос хойш одоо
үйл ажиллагааг явуулж байгаа ганцхан байгууллага болчиход байгаа Монгол Улсын нутаг дэвсгэрт. За, урд урдны жилүүдэд явсан одоо оюутан залуучууд маань эх орондоо буцаж ирж ажиллах нь илбэг байгаа юу? Яг мэрэгчлэр ажиллаж чадчих юм судалгааг авсан болов уу? Эсвэл Оросын албаны улстай магадгүй одоо нэг ажиллаж амьдарч байгаа хүмүүс нь их байд юм болов уу? За яг би зүгээр яг бүгдийнхэн өвнөөс хэлж чадахгүй л байл да. Би зүгээр өөрийнхөө яг төгсгсөн өөрийнхөө явуулсан оюутнуудаа оюутнуудынхаа хувьд гэж хэлэх юм бол тэгээд 10 оноос хойш багшлаа. Тэгээд сүүлийн 2 жил багшлахгүй л да. Тэгээд энэ хооронд одоо манай оюутнууд бүгдээрээ сургуулаа төгсөөд бүгдээрээ Монголдоо ирээд ингээд амжилттай ажиллаад явж байгаа. Энэ жилийн үед бол бас нэг онцлог нь нэг дүнгээс гадуурх одоо нийгмийн оролцоог бас нэлээдгүй харж байгаа гэхээр энэ яг шалгаруулалтанд хэр их одоо хувийг эзлэхээр ерөнхийдөө 60-40 харьцаатай явдیں۔ 60% нь болохоор одоо сурлагын дүн, 40% нь болохоор одоо хичээлээс гадуурх одоо нийгмийн итгэх тийм үйл ажиллагаанууд байна. Яагаад ер нь нийгмийн итгэхийг оруулж гисэн бол бас мэдээж хэрэг нэг бодлогын хүрээнд л явж байгаа. Тийм. За нэгдүгээрт одоо ковид нөлөөлсөн гэдэг байгаа шүү дээ. Бүх юм онлайнаар одоо бичиг баримт агуулдаг болсон. Хоёрдугаарт одоо ерөнхийдөө дэлхийн өртөнд зөөрчлөгдөд энэ хүүхдүүд маань ч гэсэнтэй бас өөр болоод байгаа байхгүй юу. Тэгээд энтэй холбогдуулаад ер нь бол бас тодорхой хэмжээр зөвхөн одоо сурлаг гэхээсээ илүү бас олон нийтэдтэйгээ харьцах нийгэмд одоо өөрийгөө хэр одоо илэрхийлэхээс ахгуулаад тэгээд ерөнхийдөө айл олох бас нэг жоохон тийм итгэвчтэй байдлын илүү хандлагын бас хараад байгаа байхгүй юу. Тийм. Бас их сонирхолтой. Хүүхэд залуучуудын хувьд бас их тийм боломж юм болоо гэж бодож шүү дээ. Зөвхөн одоо нөгөө дүнгийн төлөө уларах биш тийм. Зөвөргөө бие хүн болгох нийгмийн одоо нэг оролцоотой байна гэдэг. Тэр бас аюул чухал чухал зүйл болж байна. Аа төгсөж ирсэн оюутнуудаас 2010 онд засгийн газрын тэтгэлгийг аваад өсөж ирээд бас жүжигчний мэрэгчлэр сурсан залуучууд маань бас одоо Эрцэнкагийн тайзна дэлхийн хэмжээний жүжиг тоглоод байгаа харагдсан. Тэгээ энэ мэтчлэн амжилтууд маш их байгаа учраас бас Оросын албаны усаас энэ тэтгэлгийг улам илүү дэлгэрүүлж байгаа болов уу гэж хараад байгаа. Тийм баярлалаа бас энэ талыг дурдсан. Яагаад тэгэхээр ерөнхийдөө би бас нөгөө урлагийнхны урлагийн одоо урлагийн чиглэлээр гарлж байгаа гарлагчтайгаа бас бүртгэж явж өгдөө тэрнтэй тэднэртэйгээ одоо мэдээлэлээ солилцдог гэх юм уу. Тэгээд тийм учраас урлагийн чиглэлээр ингээд яваа төгсөөд ирж байгаа бас энэ залуучдынхаа өнөөс бас айгүй их баярлаад байна. Яагаад тэгэхээр ер нь бол одоо уран бүтээлээр нь л одоо бид нэр төгнөд байгаа шүү дээ. Тэгээд манай Эрцэнка дээр одоо про театр энийнхээ театр үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд сая бас нэлээ олон шагналал авсан. Гигэмузагийн амжилтыг бас тий. Баярлалаа. Энэ мэдчилээ ер нь бол одоо манай урлагийнхан ер нь бүх салбар ганц жүжигчин гэхгүй тий. Дуучид за тэгээ хөгжимчид, зураач, уран баримлчид гээл балетчид гээд одоо энэ жилийн хувьд бол гэх юм бол бид нэр бүр 5 дугаар ангиас хүүхдүүд маань одоо Оростой альбартаа Ваганови актем руу хүүхдүүд маань бас явдаг болчиход байгаа. Бид нэр айгүй их баярлаад байгаа ер нь. Тий, яг урлаг талтаа бол яг Оросын албаны улс яг тэр дундаа сонгодог театрын талтаа бол үнэхээр яг одоо тэнд орчинд нь очиж хүүхдүүд яг ингэж мэрэгчээд ирнэ. За ирсэн хүүхдүүд нь өнөөдөр ямар байна те гэгэм үзээс их тийм төрлөөр одоо шагнал авч яах гэдгийг нь бол тодорхой харагдаж байна. Тэгэхээр энэ урлагийн төрлөл рүү бас манай залуучууд мань нэлээдгүй сонирхоод оролцож байгаа гэх юм шиг санагдаж байна. Тийм, ер нь бол урлагийн чиглэлээр жил болгоо маш олон хүүхдүүд бичиг баримтаа өгдөг. За тэгээд энэ жилийн хувьд бол бас баярлалаа шүү дээ. Баярламаар одоо мэдээ гэх юм бол манай урлагийн чиглэлээр тэтгэлэг маань бас нэмэгдсэн байгаа тоо. Тийм. Тэгэхээр тэтгэлэгтэй сурах оюутан, замаагүй төлбөр төлөө сурах оюутан гэж тустай байгаа юу? Эсвэл тэнцсэн тохиолдолд 100% тэтгэлэг өстэй байнгтай байгаа ло. Манайх болохоор улсын байгууллага учраас зөвхөн тэтгэлгээр л хүүхдүүдэд явуулдаг гэсэн. За энэ тэтгэлэг маань болохоор ерөөсөө Оросын засгийн газар 100% 5% 6 жилийнхэн төлбөрийг Оросын засгийн газар даадаг байна. За тэгээд ерөнхийдөө бол хүүхдүүд маань өөрсдийнхөө амжиргааны л одоо зардлыг гаргана. Бусад одоо сургалттай холбоотой бүх зардлыг нь болохоор Оросын засгийн газар даадаг. Энэ хэрэгээрээ за Оросын соёлд бас одоо монгол хүмүүст шингэж за бас соёл солилцох асуудлууд бол маш их байгаа хэрэг гэж бодож байна. Өөр одоо сургуулиас гадна өөр ямар ямар үйл ажиллагааг бас Эрцэнка зохион байгуулж хийж байгаа талаар байна.
За одоо бас маш сонирхолтой төслүүдийн нэг маань одоо энэ яг үзэсгэлэнгийн хүрээнд явагдаж байгаа төсөл маань болохоор робототехникийн төсөл байгаа. Энэ ямар учиртай юм бэ гэхээр одоо бодит үртэ бол байдлаар бол одоо боловсрал олох технологийн төсөл яваад байгаа. За тэгээ энэ дээр болохоор манай 10 жилийн хүүхдүүд маань оролцсон. За бас одоо төсөв нь Оросын албаны улсаас тааж 3 өдрийн турш явагдах нийтдээ 300-аад хүүхдүүдэд энэ үйл ажиллагааг одоо хамруулна гэсэн ийм тооцоотой явж байгаа. За тэгээд 3 өдрийн турш одоо 3 өөрөөр одоо хүүхдүүдэд хамрагдана гэсэн үг сургуулиудын одоо энэ 3 өдөр адилхан хүүхдүүдэд биш өөрөөр гэсэн үг байлуулах олон хүүхдүүд хамруулах гэдэг. Тэгээ энэ одоо төсөлд одоо хүүхдүүд маань оролцсноор юу болж авах вэ гэхлээр мэдээж одоо сүүлийн техник маш их хөгжиж байгаа учраас за тэгээд одоо нөгөө эмрэ аппаратуудтай яаж хэрхэн ажиллах уу эдрийг яаж одоо ер нь зохион бүтээдэг юм. За тэгээд одоо манай нийгэмд байгаа жишээ нь одоо хөгжлийн бэрхшээлтэй гэх юм уу эсвэл одоо тусгай хэрэгцээ төмөс зориулсан одоо хөл гарыг одоо яаж зохион бүтээх үү тэгээд одоо бас дээрээс нь машин хэрхэн яаж өгсөрөх үү за тэгэл одоо нөгөө VR шил гэж виртуал шил гэж яваад байдаг тийм одоо виртуал ертөнцөөр аялах маялах гэж ер нь бол айгүй тийм олон мастер классууд байгаа хүүхдүүдэд зориулсан. Тийм. Тэгэд энийга бид нар бас яг ингээд боловсролынхаа үзэсгэлэнгийн хүрээнд явуулж байгаа юм төлөвлөгөөгөөр. Үн төлбөргөөр. Тийм. Тэгээд дээрээс нь сертификат бас олно. Энийга хэрэв тэтгэлэгт гарах хүүхдүүд байгаа бол бас авсрагч болно гэсэн үг. Үзэсгэлэн яг 10 дугаар сарын 6-наас эхэлж байгаа тийм. Тийм. Нээлт нь болохоор 10 сарын 6-нд болох юм 11 цагаас. Тэгэхээр одоо насны хязгаар гэх юм уу те нас доош дээш хідэн насны хүүхдүүд хамаарах байна. Яг уу ерөнхийдөө энд яг төсөл маань болохоор төсөлд маань бид нэр 8-аас дээш 8 дугаар ангиас дээш ангийнхан гэж ярьж байгаа юм ер нь бол мэдээж одоо дунд ангитай жоохон бас техник технологитой арах ер нь л хүүхдүүд сүүлийн хүүхдүүд ч бас илүү нөгөө бидрийг бодвол өөрчилсөн шүү дээ. Үзэсгэлэнд маань болохоор ерөөсөө сонирхсан та дан ялангуяа одоо тэтгэлэгт горилж байгаа хүүхдүүдэд илүү хэрэгцээтэй юм болов гэж бид нар бодоод байгаа. Ягаад гэвэл нөгөө тэтгэлэгт горилж байгаа тохиолдолд 6 сургууль сонгох хэрэгтэй гэдэг байхгүй юу? Тэгээд тийм учраас одоо сургуулиудтайгаа өөрөө ирж уулзаад дэлгэрэнгүй одоо мэдээлэл аваад тгээ сургуулаа сонгоход бүр илүү одоо төхөм болно гэсэн үг. Түрүүндээс боловсролын үзэсгэлэн зохион байгуулж байгаа гэж байгаа. Яг энэ хүрээнд энэ ажлууд явагдаж байгаа. Яг 10 жилийн сургууль ерөнхий боловсролын сургуулиудтай хамтарч ажиллаж байгаа гэсэн тийм ээ. Тийм бид нэр ерөнхий хичнээн сургуулиудтай яг хамтарч ажиллаж байгаа. Ер нь бол тэгэл одоо 9 аймаг 21 аймаг 9 дүүргийнхаа тийм бүх хүмүүсийг л бид нэр урьж байгаа. Тийм ерөөсөө тэнд ямар нэг хэлцээр ер нь огт байхгүй. Манай эрдэнгагийн үйл тайлбар ерөөсөө үргэлж нээлттэй. Ер нь эрдэнгаагаар ороод гарахад нэг тийм дандаа л одоо шуугаа тэгээ сайхан бужигнаа л гэж. Бужигнаа. Тэгэл одоо сүүлийн жилүүдэд бол бас хамтлагдуучт маань уран бүтээлийн тоглолттой идэг болсон байна. Кино нээлтүүд болдог болсон байна. За дээрэс нь сонгогдож жүжгийг үзэх боломж бий болсон байна гэдэг. Ер нь соёлыг бас маш сайхан түгээж байгаа газруудын нэг юм а тийм. Тэгээ тийм ч зөвлөө бас үзэгч олондоо мэдээллийг хүргэх гэдэг үрсэ. Хамгийн чухал зүйл бол одоо ирэх 2024 онд сургуульд одоо элсгэж байгаа хүүхэд багчууд, залуучуудтай бас нээлттэй боломж олох гэж байгаа тийм. Тэгэхээр сургуулаа магадгүй энэ жил төгсөөд одоо их сургуульд энд ч нэ Монголд сурж байгаа хэдэн залуучууд хамрагдах боломж байдсан болов. Одоо заавал ээш өгсөн байх шаардлага байгаа юу гэх мэтчлэн нарийн асуудал байгаа. Зөвхөн одоо төгсөх ангийн хүүхдүүд биш тий бас оюутнууд маань бас хамрагдаж болно энэ тэтгэлийг 1-2 дугаар курсынхан эсвэл одоо төгсөх курсынхан жишээ нь магистрийн чиглэлээр магистрийн төвшөнд тэтгэлэгт гарах гэж байгаа бас болно. Доктортой ч гэсэн болно. Магистрийнхаа одоо төгсөх курсын л байх юм бол бакалаврч тэр магистрч тэр тийм докторлаж гэсэн. Хилний шаардлага яаж байгаа вэ? За тэгэхээр одоо хилний хувьд бол гэх юм бол бид нэр ямар зөвлөмжийг өгөөд байгаа вэ гэхээр ерөнхийдөө анхны шатны орс хилний мэдгэтгүнтэй байвал хүүхдүүд маань өөрсдөд нь хэрэгтэй байгаад байгаа. Одоо сэтгэл зүйн хувьд гэсэндээ очиод одоо нэг дэлгүүр ороод талах авч хэмжээний гэдэг ч юм уу те нэг автобус суугаад байдлагаа орчих гэдэг чинь ийм төвшнөл бид нэр түүнээс биш одоо бүр ингээд нэг мэрэгчлийн А2 B1 төвчин гэж бол бид нэр ярихгүй байгаа юм л та. За тэгээд одоо бидний ажилласнаар бол одоо хүүхдүүд Монголоо сууриа тавиулаад тэнд хичнээн хэлний бэлтгэл нь одоо үнгүй байдаг ч гэсэн те илүү одоо сууртай авсан хүүхдүүд маань
одоо сургуулаа төгсөх магадлал нь илүү өндөр гэх юм уу та. Тэгээ бас арай нэг одоо сэтгэл зүй хөвч гэсэн тийм нэг тийм тайван гэх юм уу. Тэгээ хилний бэлтгэл гэхлээр манайхан зөвхөн орс хэлийг үздэг гэж ойлгоод байдаг. Аа ер нь бол хилний бэлтгэлд одоо 8-9 хичээлээс зөвхөн 2-3 л орс хэлний хичээл, бус нь болохоор дандаа мэрэгжлийн хичээлүүд байхгүй. Тэр хүүхдүүдээ ерөнхийдөө 1-р курс шууд одоо лекцээ сонсоход нь ингээд бэлтгэж юм гэсэн. Тэгэхээр одоо хилний ямарч бэлтгэл байхгүйгээр шууд 1-р курст орцоод тэр олны дунд шууд ингээд орч тэр лекцээ авах лэр чинь хэцүү байхгүй. Тийм учраас бид нэг иймэрхүү зөвлөмжүүд өгөөд байгаа хүүхдүүдэд. За маш том боломжийг нээж өгч ин гэж хараад байна л да. Яг энэ бол бас дээр үес түрүү ярьсан дээ. Дээр үес л боломжлагдаж ирж байгаа. Нэг хүүхэд явхад ер нь за Орсын албаны усын сеансрын тэтгэлэг авахд хэдэн төгрөгийн тэтгэлэг ер нь ойлцоор авдаг вэ? Сургууль болон мэрэгчлээсээ шалтгаал өөрөө янз янз. Тэгэл жилийн 70 саяхч байна, 50 саяхч байна. Нэг жилийнхэн төлбөр шүү дээ. Тэгэл 30 40 гээл ингээл явчих жан. Тэгэхээр ерөнхийдөө бол яг хуу гэр бүлийнхээ санхүүгээс маш их хэмжээний мөнгийг химнээд одоо өөртөө боловсруулаад бас одоо тийм маш олон үеийнхээ олон олон орны найз зүйтэй болоо танилцаад ингээд ирэх юм боломжтой гэж бид нэр хараад байна. Тэтгэлэг авсан хүүхдүүд мөн очоод за байрн жишээ сургалтын төлбөрийн санаас тэтгэлэгтэй байж байгаа. Тэгээд байрлах байр нь оюутны байр нь яах вэ? Оюутны байрныхын ч гэсэн төлбөр нь одоо тэтгэлэг тамрагдсан хүүхдүүдийн маш хямдхан. Манайхаар одоо ярих юм бол нэг сарын 40-60 мянга гэдэг ч юм уу, 70 мянга ч юм уу тий. Тэгээд хүүхдүүд маань залуучууд маань тэтгэлэгт тэнцсэн хүүхдүүд маань сар болгон бас одоо стипенд гэж юм аав нь тий. Тэгэхээр бараг тэр стипендэрэ байрныхаа мөнгийг нөхөө авчдаг байхгүй. Тэгэхээр ер нь эцэг ихээс үнэхээр одоо бас их мөнгө татахгүйгээр гадаадад маш чанартай боловсрол эзэмших боломж бол байгаад байна. 10-р сарын 6-7-ны өдрүүдэд Орсын албаны усаас багш мэрэгжилтнүүд ирэх үү? Ерөнхийдөө дандаа сургуулийн төлөөлөгчд ирнэ гэсэн үг. Сургуулаа танилцуулах үднээс тэр дунд нь одоо проректорууд ч байгаа, багш нар ч байгаа, эсвэл одоо сургуулийнхаа одоо менежерүүд нь гэдэг ч юм уу те янз янзын албан тушаалтнууд ирж байгаа. Тэгэхээр бас яг өөрсдөө эцэгчүүд маань бүгдээ дагуулад ирэх юм бол яг уулзаад те сургуулийн орчинтойгоо сургуулийнхаа орчинтой танилцаа явах нь шүү дээ. Тийм тийм энэ жил айгүй гойгой сургуулиуд юу нэр жарч байгаа юм те. Дотор нь яг ажиллаж байгаа хүний хувьд бол одоо шүү дээ. Нөгөө харин олзуурхаа таахгүй бүрөө заашгууд энэ сургууль ирж байгаа юм. Яг тэгэхээр бас одоо ингээл нөгөө бид нар чинь тэтгэлэг дээр ажиллаж байгаа үед ямар мэрэгчлүүд илүү давхаалаад байна гэдгийг хараад байгаа шүү дээ тийм. Тэгэхээр одоо яг одоо манай Монгол улсад хэрэгцээтэй байгаа чиглэлээр мэрэгчлнүүдийг бэлдэж өг сургуулиуд ирж байгаа тайвх ер нь бол баярлалаа. За битэри асууж хэмжээгүү тэгээ бас үзэгч олон тэр дундаа одоо ерхий боловсролын сургуулаа төгсгөөд за цаашдаа би ер нь юу хийх вэ, хаан сурах вэ, ямар одоо оронд очих вэ гэдэг юм нэг бүх юм эхлэл дээр ингэ тавигдсан догтлон хүлээж байгаа хүүхэд багчуудаа. За түрүү одоо та асуусан шүү дээ ЕШ-ийн оноо хэрэгтэй юу вэ те? Орсын албаны улсын тэтгэлэг тамрагдахад бол ерөөсөө ЕШ-ийн оноо хэрэггүй байдаг. За тэгээд одоо тэтгэлэгт горилох гэж байгаа хүүхдүүдэд одоо зөвлөхөд ямар ч байсан манай Эрцэнкагийн албан ёсны пэйж хуудас эдг фэйсбүк дээр ус гэдэм энийг бид нэр аль болох нөгөө хүмүүстэй мэдээлэлээ илүү олон төрөнд ингээд нөгөө түгээхийн тулд фэйсбүүкээ илүү төлхөө ашиглаад байгаа. Тэрэн дээр бид нэр тэтгэлэгтэй холбоотой бүх мэдээллүүдээ Орос Монгол дээр тавьсан байдаг. За тэгээд бүр илүү дэлгэрэнгүй мэдээллийг та одоо хүүхдүүд маань авахыг хүсвэл бид нэр дээр хурж ирээд асууж болно. Эсвэл 45 46 00 гэсэн дугаар руу залгаад авч болно. Тэтгэлийн талаар тийм. Ер нь бол одоо юу гэдэг нь тэтгэлэг гэхээр л хүүхдүүд маань айгаад байдагтай айгүй хэцүүгээд ер нь бол нэг тийм хэцүү юм байхгүй энэ их амархан гэдэг шиг ер нь айгүй боломж юм тийм. Хөө хөө өөрөө л хичээгээл яг нэг алхам хийх юм бол нөгөө газар нь нөгөө хаалга өөдөө нээчихсэн гэж хэлж байгаа юм. Тэгээ хамгийн гол нь одоо юу гэдэг нь манайхан олон олон газруудаар дамжаад байдаг бас нэг тийм хандлага байдаг л та. Тэгээ ер нь бол яг засгийн газрын тэтгэлийг хариуцдаг ганцхан байгууллага Эрцэнка. Тэгээд энэ дээр бас нэг сануулж хэлэхэд Орсын албаны тэтгэлэг бол ерөөсө 100% үнгүй алгаддаг тэтгэлэг шүү. Тийм учраас одоо дундаас нь магадгүй зуучлагдаг хүмүүс байх нь бол бас болгоомжлоорой. Ерөөсө энд бол мөнгө төгрөг зарах шаардлага байхгүй. Бүртгэл нь хүртэл үнгүй явагддаг тийм. Тэгэхээр том боломж юм эсвэл хүүхдүүдэд олж байгаа тийм ээ. Эхнээсээ төгсөж ирсэн хүмүүс маань гэсэндээ одоо эх орондоо өөрсдийнхөө одоо үнцний бүтээгээ тийм ингээд явж байгаа нь бас их
сайшаалтай байна тий. За маш их баярлаа. Эрсэнка бол одоо манай UBS-ийн банкны хамтрагч. Тэгээд маш олон шин шин боломжууд, за шин шин одоо мэдээллийг үргэлжтэй хүргэдэг. Тэгээд хамгийн гол нь зөвхөн оюутан залуучууд гэхгүй хүүхэд багчуудтай зориулаа бас маш гоё виртуал ертөнц. За тэгээд ер нь хүүхдүүдийн хамгийн хүссэн хүлээдэг маш гоё үзэсгэлэн бас тархаж байгаа. Тэгээд та бүхэн маань ихтэй амардаар үзэсгэлэн маань бас 6-7 өдрөд. Тий, үзэсгэлэн маань 6 сарын 10 сарын 10 сарын 6-7 10-аас 6-гийн хооронд зүсэн. За маш их баярлалаа. Тэгээд бидний үйл явдлыг авч хүлцэрсэн. За өдөрт та бүхэндээ бас энэ шин боломжуудыг бас ашиглаад замагдгүй иргэн тойронд ч яг одоо сургуулаа сонгох гээд хүлээж байгаа хүмүүс байгаа бол эрсэнкаа руу очиод нэг үзээрэй яагаад болохгүй гэж тэ олон олон шин боломжууд таны хүссэн мэрэгжил дэлхийн бас боловсролын чансаа өндөрт бичигддэг Орсын улбаны бас сурах энэ боломжийг бас бүрдүүлж өгч байгаа юм биш үү эрсэнкагийнхаа хамт олонд за цаана ажиллаж байгаа маш олон одоо бас Орсын улбаны улсын иргэд байгаа тэгээд тэдгээр хүмүүстээ ажиллах амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За бид бүхний оролцоогоор Эрсэнка буюу Роскидом Улаанбаатарын арга зүйч за Батцэг бид бүхэнтэй хамтдаа энэ үйлээ хэлүүллээ. За хөтөлбөрийн дурш хамт хэсэг үзэгчдэд маш их баярлалаа. Өглөө хөтөлбөрийн төрөө тэмдэглэж байна. Маргааш өглөө хэрхэн уулзлаа төр баяр та. Баяр та.